За сайн байцгаана уу? Ингээд сэтгэлзэн боловсрал олгох хариу бол одоо контентны маань хамгийн ихнийд байгаа арт би саруулаад одоо багшаага урьсан байгаа. За та манай одоо шинэ сизни хамгийн ихнийд дугаарын одоо зочноор өргөцсөн байгаа. Сэтгэлзөө гээл ярингууд эмхтэй хүн дандаа шаналаад идэв юм шиг тийм ингээл эмхтэй хүн л ингээд идэв юм шиг гэтэл ч бас их хүн эмхтэй хүнээс илүү шаналдаг амар юм ордог гэ та түр ярьчихсан шүү дээ. Наа эрчүүд нөгөө богино насж байгаа. Дэлхий дээр одоо үгүй Монголд одоо аваад чи эрчүүд яагаад ч юм дандаа богино наслаад байгаа. Тэгэд шалтгаанууд нь ихэнхний үндэ байх гэсэн чинь ходоод байна тийм илэг байна. Дотор цол хэрэгтнүүдээс болоод ингээд байна. Эрчүүдийн богино насалж байгаа ганц үл гээд бас асар их сэтгэл санааны асуудал таа. Кабиндаа л ойлхоос шиг хин дээрэлж ирэх үү тийм. За би яг өөрөө олж авах нь нийлтэй төрлийн юм болохоор төрсөн ихч мэгчтэй бол шууд хэлээд ойлж чадна. За босод ирчихэд маяг ингээ хараад үзэхэр зүр дотор буглаад битгэрээд тийм. Одоо яг нөгөө нэрүүгээ стрессээ гаргаж чадахгүй мөр амиад байна. Хамгийн сүлд нь чааваас нэг нөхөрдөг ганц үл нь архин үйлдэл шүүгээ тийм. Архи ухаар яад гэхээр илэг нь хатуур нь ходоод нь шарах ус нь маргааш нь тэгэл хүмүүс дахиад архич нэртэ болно. Нэгдэл архич юм чинь дахиад ухаас шарах бол тэг. Эрэгтэй хүний сэтгэл готрол бол хамгийн хүнд гэдэг. Тэгээ манайха ч тэгдэж штэ. Эмэгтэй юм чи одоо лавар. Энэ яах вэ? Хөөх юм. Энд дэл тусалчвал хэл. Хүмүүсний сэтгэл зүйтэй юм бодлоо тэгдэг. Эрэгтэй хүн болохоор чаавас нэг бандаж аваамаас хоёр багт барьж болно доо гэсэн шиг тэг. Бүгд нь хаягчдээ гэсэн хэрэг. Тэр нэг эрэгтэй хүмүүсээс хайрлаж байгаарэ. Асай нөгөө нэг сэтгэл готролттой холбоотой илэг ярихад би 2014 онд дэлхийн донор болчихсон. Оо, тийм нийтлэгт хагалгаанд орчихсон байхгүй. Тэгэхэд ингээд нөгөө манай ээж бит хоёр тэр эмнэлэгт нийт хагалгаа хийлгэсэн 32 дахь кейс болсон. Тэгэхээр бит хоёроос өмнө 32 гэр бүлийнхэн ирээд тэнд те хин нэг хүний ээж аав нь илхээс өлөд нөгөөт нь донор байгаад ингээд явсан байх нь шүү дээ. Тэ ингээд судалгаа хийж байхад дэлхийд ерөөсө энийтхэг Монгол хоёр илгэний өвчлөлөөр тэгээ ходоод те дотор ихтэн бөөр номер 1 байдаг. А энтэг бол аргагүй байдаг аахгүй. Хүн ихтэй, дээрэс нь нөгөө халдвар төвч ихтэй учраас БЦ вирус халдвар ихтэй тийм ор учраас нөгөөдхөө таахгүй ч ингэж шинжилдэг ухаанаар ингэ хөцөлцөөр хагаад илэг сайн амжилттай болсон ч юм те. Тэгээ илгэний хагалгааг одоо энтэгт хамгийн сайн байдаг. Тэгээ би ингээд очоод монголчууд яагаад ингэж хагалгаанд ороод ингэ гэдгийгсэн. Тана одоо Монголоос ирж байгаа үйлчлүүлэгч нарын яг эртэр цама эрэгтэй үйлчлүүлэгч нар за одоо эмэгтэй хэд ер нь эрэгтэй эмэгтэй хамаагүй. Илгэний хавдар, цироз, шалтгаан нь ерөөсөө л стресс, бухимдал, сэтгэлзэн гутрал, гуниг. А тэгэхээс ш бүр те ингээд тэгтлээ амир арх уцсан хүн байсан юм уу насаараа ч юм уу те. Тэгтлээ амир өөх тасдаг байсан юм уу гэхэлэр тийм байхгүй. Зүгээр л ерөөсөө стресснээс үүссэн тэр илгэний хатуурал, цироз, трай бүр ингээд маш их болцсон. Манай Монгол атуура дэлхийд азарлан таална гэх. Ганц удаач гэсэн дэлхийд нэг юм ороо давъя гэж хэлдэг тийм. За нэг олимпиа ур төшин баяр маяр хамаагүй шүү дэлхийд тэртээ тэргүй жодоогоор хэдэн мянган хэдэн зуун хүмүүс явацсан ба штэ. Олимпиа ур уулцсан ба штэ. За одоо юугаараа л ална? Атуугаараа л ганцаараа тэргүүлэн шүү. Өвөр Монголоч бардаг юм байна. За зэвсэг техник бол бүр байхгүй заяа. За шинжлэх ухаан баг. За сургууль гэсэн чинь манаа муу чинь 5400 орж ирлээ юм. Ингээд судлаа явсараа хамгийн зөвд нь барах ганц л арга болсон. Энэ нь болохоор илгэний орт автар гэсэн. Эрлэг, ходоод, зүрхсүц эдгээр бол ингээд манай Эрдэнэ чулууны шар газар гэдэг шиг яг дэлхийгээс бүр маш хол тасарсан. Манай ардалд байгаа орн бүр тэр доор. Ходоодороо бас юу хоёрт орж ирсэн. Манайх нэгт орж ирсэн. Өвчлөлөөрөө. Тэгээ илгээрээ бас нэг ходоодороо болохоор юу орж ирсэн? Солонгос орж ирсэн. Тэгээ эмчилгээгээрээ солонгос бас нэгт орж ирлээ. Тэгээ ингээд энэ бүгдийг хараад готраад үнгүү фитнес хийсэн. Илэг ингээд одоо хүн сэтгэл готролд орохоор хамгийн түрүүнд байгаад илэг өвчлөд байгаа гэдэг би эмчээс асуусан байхгүй юу? Хүний амин чухал эрэхтэн ингээд дотор шүрлийн илэг, бөөр, зүрх энэ гурав ордог. За энэ гурав эрэхтний тэр цама илэг, илэгний дотор байдаг эс нь энэ хүн химбэ гэдэг мэдээлэл нуудаг гинэ. За энэ одоо нэг монголчууд илэг зүрхнээ суяатай их орно те илэг өвдөлтөөр ингэж ин одоо илэг нь одоо юу гэвэл бас нэг тийм илэгтэй холбоотой сэтгэл зүй ингэ тийм зүрх зүгнүүд байдаг штэ. Тэгэхээр дээр үеэсээ монголчууд сэтгэл зүй бол илэг гэдэг имийг бүр аягүй сайн мэдчихсэн маа байхгүй. Тэр сэтгэл зүйн готролд орохлоор хамгийн түрүүнд илэг сигнал авдаг. Тэгээ бид нэр яг сүүлийн 20 30 жил ингээл нийгмийн ороо устгаас байдлаас болоод хүн болгоо стресс гонигтай. Тэгээ энэ бас нэг илэгний өвч их одоо их хэсэгт бас аягүй нөлөө болсон юм шиг байгаа юм. Тэгэд яг нөгөө донор болоод
Ата имж тэгжсэн ахгүй за чи ингээж байгаа араараа заяа одоо чиний илхийг авцсан байгаа. Та одоо чи ээжтэй харьцаад үзэр чамаг амар сайн ойлгоно гэв. Илэг бол яалтчгүй л сэтгэл одоо гутралтай. Гэтэ манайх нэг бохоотойсон шүү дээ илэг тий. Тий. Ам мөрөвч илгэн мөрөхгүй ч гэдэг юм уу тий. Тий, тий. Дандаа нэг тийм зүс зүгээр дандаа хандуулжсэн байдаг тий. Тэгэхээр илгээ илгээ хайрлаж байна. Тий. Өнөө фитнест байгаа төсөл авсан шүү дээ тий. Шүү дээ бүр монголчууд ингээд нэг оройо ингээд үзэл хитэн 100 гараа ингээд ярьсан. Тий, тэр үед яг ахыгаа галзуурсан гэж бодсон. Яг ер нь тэгтээ тэгж бодох нь хайшаа ингээдтэй. Би вау гэж бодсон. Тэгтээ би гайхаг байхгүй. Яг бол хоёлаа чи урд нь би таныг мэднэ. Угасаал дандаа юм өөдрөг цогцлог хүн байсан. Угасаа энэ хүн ингэхгүй бол өөр хин ч энийг хийхгүй тий. Би тийм болохоор нэг гайхаагүй. Тэгтээ л хараад гээд энэ дүрээ дээсэн. Тэр ястаа. Одоо өөрөө ботгоос яацтай санагдав. Тан дээр ингэдэг нөгөө жингээ хасгаад ирчих юмс байгаа. Тийм. Энэ хүмүүс жингийн илүүдэл гэдэг юм Монголчууд ингээд баг нэг хэсэг бол зүгээр л байдаг нэг айл болгоны өхнөг бондоор байдаг гэдэг шиг юм байсан тий. Эмхтөн төрөхлөр угаас л бүдүүн болчтой гэдэг ч юм уу. Эрэхтөн үнтэй сухалтараа ингээд жин эмчтэй гэдэг ч юм уу. Байх ёстой юм шиг. Гэтэл чин дотроо нөгөө ийд эртнүүдийн бас дахиад өвчлөл яваад байгаа шүү дээ. Дээрээс нь энэ таргалттай холбоотойгоор сэтгэл зүйд ямар нөлөөл гардаг вэ? Асар. За тэгэд тарган хүмүүсийн шалдаг тарган хүмүүсийн сэтгэл зүг сонсоо суух юм бол бит хоёр хизээч жингаас чадахгүй тэгээд би өөрөө даргалах юм л. Нэгтлэр гоорь яда байна. Тий, тэгээд ингээд аа шууд шантардаг бүр ингээд яг ингээд гоё сайхан мэс хүүхэн байхад нөхөр нь авсаавал тий. Салаал яваал дараад нь Германы төгтөлд ороод янз бүрийн эмгтэн үний зовлоо их. Эмгтэн үний зовлоо. Эннээс эхлээл асар их асуудал байдаг. Тэгвэл тэдэртээ яаж ажилддаг вэ гэх юм бол нэг л зүйл байна. Надад чамд ингээ хоёр сонголт байна. Одоо ямар их зовлон яриад чирэг алга байна тий. Эсвэл чад. Эсвэл тий яг өөрийнхөө ярьснараа ингээ яв. Хоёр сонголт. Яагаад ч намайг сайн багш гэдэг би өөрөө ойлгохгүй. Би тийм сайн багш мөн ч юм уу биш ч юм уу. Тэгээ нэг зүйлийг би аягүй сайн хийж чаддаг ч гэдэг өөрөө. Яг өөдөө сараас уугаад надаас тусламж гуйж байгаа хүнийхээ зүрх сэтгэл дотор би яг ороо живэд босож гарч ирсэн суугаад буцаагаад яа зөвлөгөөх вэ гэдэг айгуус бодч гэлдэг. Аа. Хүнийг ойлгохгүй л хэсэг. Аа. Тэгээ буцаад тэр хүнд маш ихэр урам өгдөг. Аа. Тэгээ тэмцэн дээр ажиллаж чинь маа нэг айгуугой шаардтай ингл англи нэг айгуу хөөрхөн зал гэдэг. Аха ямар байна гэдэг бодсон чинь миний төст амар гоё нэг чинь та угаасаа үс хүм бүхнийг ингэж хэлдэг юм дээ гэдэг. Тэгээ бодсон жараа бодсон. Тэгээ би иргэ бодсон чинь нэрэл хүм бүхнийг бидэг жилтэйсэн. Аа. Тэр нөө ясам дээр бийтэн би бол нацлаад угаасаа ямар ч айлтцгүй. Өөдөөс нэг 7 нэлмстай хүмүүний тий. Тэр яаж хурдан тэр хүний сэтгэл санааг өөр болгох вэ? Яаж хурдан тэр хүнийг өөртөө чадна гэсэн тэр итгэлийг төрүүлж чадах вэ? Тий. Тэн гол нь тархин дотор жигдэн яг гал асахаас шаарх байхгүй бол. Тэн гол нь нэг зүйлийг л хүмүүс нэг юм байдаг байхгүй. Нэг маний 6 усхийг тэнгэр дээр ингээд бяцхан хийж бүтээд юм байл л да. Одоо би сонсчихсан. Би бухны шишэнд биш шүү. Амарсгүй тий. Дээр ингээд бүтээгээ тэр үсгийг бүр амилтлан зүрхэн дотор ингээд бүтээж чадах юм бол аюулгүй сайн бацлал болд юм байна. Тэгэхээр нөгөө хүнийг яаж бий болгодог вэ гэдэг юм бол одоо хин нэг нь юм нэг тий төгөлдөрч юм уу бямбач юм уу ирлээ шүү дээ. Тэгтэн би тэрний 6 сар хэч цаадах ч юм уу 6 жилийнхэн цаадах юм төсөөл зөвөрө дотор сэтгэлээсээ амар хүсдэг байхгүй. Яг энэ тархинт нь ингээд юу гэж боддог вэ гэхээр төгөлдөр амар гоё болц тий. Бүр амар гоё даашин зүссэн ч юм уу эсвэл амар гоё бүжгэлсэн тий. Энэ бүгдийг бидээ би өөрөө бүтээх нэмэр зөв юм биш. Өөрөө ингэж дурсалж бий болгоод тэрэн дотор итгэхийг би өөрөө итгэдэг гэхээр би өөрөө нөө худалч алчих яа бусдаа итгүүлчих чи. Чи чадна гэдэг юм тийм. Тэгэхээр энэ том эн чи өөрөө асар гэсэн үг тийм. Асар дурсалж байгаа. Тэгвэл хөөрхөөд ингэж хизээч өмнөө жингээ хасж байгаа оролдлого хийж байгаа хүмүүс чи оролдоод эхлэн бодлоо хаан сая бүр хэл буугаал эхэлнэ шүү. Тэг надаа надаа буугаал эхэлж байгаа байхгүй. Тэн гол чин болж гинөө. Болж байгаа. Санаа төч одоо 2 хил асвал 20 болгоно гээл. 20 асгараа битэр 40 бол одоо битэр 45 асцсан байна. Бараг 50 асгах гэж байгаа. Хэдийн хугацаанд асв? Ерөөхдөө хийчих гэдэг 3 4 сар 3 4 сар шиг. Энд чинь нөгөө хитргий жингийн илүүдэлтэй хүмүүс чинь асар их усан хавтай байдаг. Асар их. Манайс ингээл бомбол гүн зөөйдггүй яаж амьдэрдэг гээл ингээл хавнаал байдаг. Үндэн бүлцгийгэл.
Тэгээ Чингис хаан над чиг байсан ууш шам шиг өнөттэй байгаа. Гүгээ. Тэгээ би одоо Чингисийн өрөөдөн биш ч юм болов нэрэч бас юу гэдэг вэ? Бодоод бас ясын дээр ингэ Чингис хаан анигар байсан юм уу үгүй мэдэхгүй ямар ч манаахан Чингисийг ямар царайтай байсан мэдэхгүй. Э кофег нахаар анигарлжсэн л та. Одоо манаахны харахаар бүгдээ Чингис шиг царайтай байгаа тийм. Гэтэ Чингис хаан цөөхөж байгаасны мэдэхгүй. Ямар ч тийм нэг хавнал байгаад байгаа тийм түнэс тийм гоё. Гоё ш. Гэтэ харагдах хөд бол баавар. Я бүх ч юм уу, бод ч юм уу, павер ч юм уу тий. Маа залуучд бүгд тэ. Ясын дээр гизэн дотор нь яг үннийг хэлээд бааслагаа л да. Тэг ингээд тэрийг бас хилээд байхаар айгүй хэцүү дандан болчиход. Яг би нэг яагаад яг хариу уруул нэвтрүүлгийнхаа сэтгэл зүйн ингээд контентэнд саруулах тах шиг орсон байх лэр саруул батах шиг хүний сэтгэл зүйтэй амирсан харьцсан. Аа харин тий. Би нэг зааланд ингээл нэг тэмцээнд явж бэлтэж байхад хэлсэн юм. Стор мөгчсэн тий. Тий, 2017 онд шүү дээ чи. Надад ямар нэг юм өгнө. Тэгээ ингээл заа та яа ёо гэж ингээл чи өдрийн 2 3 бэлтгэлээгээл хоолоо асцсан. Өдрийн 2 бол зааланд ингээл ирчүүтэй ингээл ноцтол. Аа тийм лээ гэж хэлсэн чи саралтах шүрдсэн. За чи ингээд энэ одоо тий нэг сайхан залуухан гоё битүүх яваадах. Чи одоо ингээ энэ бие ингээд юу ч хийхгүй ямар ч юм байна хичээхгүй тий зүгээр ингээл аваал чи авсандаа оруулт яа одоо ор ингээ авсандаа наад би ч нэг өдөр ингээл авс руу орно а үгүй бол чи гоё болгоод өөрөө өөртөө ихтэй болоо юм бүтээгээд залуу насаа гоё хайрлаж ав эсвэл тэгээд авсандаа ор гэлтэх чи би юу гэж л тэгээл авсандаа ор шидрэ гарах уу тий би нэг зүйлээр агил гэдэлх үү яг нэг питерсийн ягаад тамирчид хоорондоо ингээд идэх гэхээр нэг ингийн нэг нөхөр ирээл мэдлэх гэдэг бол цаа зүгээр зайлчраас цаашаа шүү гэл тээ. Тэгм бодлоо ингээл бид нэг харахаар нүц ирээл хамаг амдрал ярьж байгаа юм байна. Нэг юм анзаарчихсан зүйл гэхээр зовлон ихтэй хүмүүс нөхөрлөх нь амхан байдсан байна л да. Тэгм бодлоо чиний наад амдрал чинь би 7 8 жилийн өмнө аль хэдийнэ туулаад одоо яг гол сэтгэлд нь ийм юм болсон байгаа гэдэг мэдэн бодлоо очоод миний хаа гэдэг тийм бол чи баг тээ. За тэгээ би хүлээе яа гэж боссон шүү дээ тэр үед чи. Тэгэхээр нэг хүн бүхний сэтгэл зүйтэй тааруулж харсан гэдэг амар өөр. Гэтэ нэг л зүйл байна. Сэтгэл зүгээ чийл тавах болохоос 9000 одоо тий. Хажуунаас нь урам гсэн гэсэн. Нэг татгадах хэмжээний хүн л ах хэрэгтэй. Түүнээс ингээд нэг насаараа зовлон амьдэрсэн хүмүүс байдаг шүү дээ. Өөрөөс нь өгшөө ертөнцийн төр нэг ч хүн байхгүй байгаа юм шиг. Надад тийм зовлон байна. Надад тийм бай. Миний нөхөр салцсан, миний эхнэр ингэсэн араар тавьсан тий. Би тэрнээс бол таргалсан би юм. Хогч шүү дээ. Тий. Но тийм ээ. Хүн өөрөө өөртөө л арчаа та байхгүй бол өөрөө өөрийгөө ялахгүй бол. Ялагдал, ялалт хоёр л байгаа шүү дээ. Нэг шин би нэг бэлтгэл хийх гэж авчихсан. Ганцаархан аяах гэж байна. 3 цаг үед ингээ босоод заалын гадал хүрийг хатгаад 21 дөрөөр орлоос халдвар төлөлт алсан байхгүй. Тэгээ би яах гэж авч байгаа өөрөө ойлгохгүй. Гэтэ би нэг зүйл хэл мэдээдэг. Явах ёстой. Тэгээ очиод төмбөндөө дарагдаад нсах ганцаарна. Тэгээ эргүүлж өгүүлж арай гэж гарчаа бодсон. Яг яах гэж өргөхөл өстэй гэж байна. Тэгээ угаасаа л эсгүүлж чад, эсгүүлж чадахгүй гэдэг. Хоёр сонголт байгаа. Тэгэхээр нэг өөр төрж байгаа шалтгаан заавал бусдад нь л заах гэдэг шаардлагатай. Тэгэхээр заавал тийм өндөр сэтгэл зүйтэй бүр нэг дайчин байх хэрэгтэй байхгүй. Тийм. Гоё явах хэрэгтэй тийм. Том болсон. Монголын би боддог шүү дээ ирчүүд юм таран байгагүй байна. Яагаад гэвэл Монгол морд угаасаа л юм байсан гэнэс. Тэр ийм тарга нөхдүүдийг аваад дэлхийн талыг эзэлсэн гэж мэдвгүй. Дараа тарьсан толцсон зү. Тэгээд чинь баатарын хувц ямар хүн чинтэй л дээ тий. Тэгэхээр энэ ирчүүд бол ийм байгаагүй хаа. Тэг манаахан таргалчаад одоо ийм саунд ялангуяа таарна л дээ ирчүүдийн саунд. Наа дүрте зөө. Тэр бол дараад масны сэтгэв байна. Бодигийн чатгаалч гэдэг үн нөө аа нэг тийм юм а тэгдэж штэ том асууд масууд тавиад байдаг байхгүй тэгэд манай монгол ирчүүд нийт зүйл аягүй итгэж бид нэр ийм ир хүн гэдэг чинь гүзээ те гүзээ бишээ баастаах ёстой гэдэг те гүзээ байдгүй штэ хүнд чи угаасаа бүдүүн гизлэгээ бүдүүн гизэн дээр хатаж амц зүг гарч юм шиг өтгөл байгаа гэдэг ойлгоцсон байгаа байхгүй тийм бол нэг оо ямар юмний алдаа мэдхгүй би энийг тэгв энийг нэлээд гайг байх та маргасан байхгүй тэгсэн чинь над тэр Би нөхцөл чамд хэлээ зөө. Монгол ирхэн цөө үйдэхгүй амьдртгүй гэж байна. Тэгээ би пятнаалд болоод би тэгтээ бас өмчөө өгөөл тээ. Тэгээ эргэн хараа бодсон чинь нөгөө ах чинь гурлийн компанитайсан би барчих. Нөгөө ах амар үнтэй зөвлөгөө өгөхөд гурил идэх гэж чи хоорд үүдэхгүй. Тэгэхээр
битэрэг үдэж байгаа ялангуяа ер хүмүүс тий нэг атууны азраг өнгөтэй байвал нэг тэр сүрэг сайхан байдаг та тэгээд тий нэг айл гэр ер нь ядаж нэг гэр шиг байвал тэгэж боддог аа би бол тэгэж бодд яг аах л гээл нэг манайхаж ингээд нэг клипэн дээр гараад үзтээ хац хацар ингэсэн тэг нэг амар тархан засаавал зээж байгаа байвал би бол энэ яг ийм царайтай дэлхий эзлэх байха миний ойлгож байгаагаар монгол ирчүүд нарийн шилхтээ асархат үйтэй аа шуух томтой миний бодлоор бол морин дээр нэг хоёр цаг тий тэр нэг хэдэн килограмм жинтэй сэлэн байдэ тий тэр тасралтгүй чадталтай явчих тийм шууд та асар тийм цом цээжтэй том цээжтэй байж тань тий асар их уур гэдэг яг над шиг яг хөвчлөлтэй байхгүй бол ахна юм шиг гоё байна Илэгний энзимийн төвшинг нэмэгдүүлдэг. Илэг эргэн төлчөд тусалдаг. Хоол боловсруулах хэрэгтний тогтолцоо, даргалаа, зүрх судасны үйл ажиллагааг дэмждэг. Эрүүл байгалийн эд хөдлөлийг савлав. Даблвуд. Хятад сурдаг хүүхдүүд нэг юм будааны хөөлт гэд нэг юм аягүй сайн мэднэ. Уур сурдаг гэсэн хүүхдүүд ер нь очоод нэг юм хийж 10 жил, 11 2 жил. Устаа хайсан чихэр. За за. Ингээд хайрцдаг байхгүй. Тэгсэн нөгөөтхнөөсөө болоо ходоод өвдөж эхлээл нүүр мөрөн дээр юм гараад бөө юм болвоо. Үзүүлсэн чинь ходоод нь бүр дотроо ингээд айгүй хүнд ингээд үрвцдээд дээрэс нь бас нөгөө будааны хөөлтгөө бодоод байсан чинь усан хаван гүц. Тэгэхээр нөгөө бөөр муудсан байгаа байхгүй. Тэгээд очоод бөөр одоо би яах вэ гэдэг ингээс хятадын нэг юм уламжлалт юм би нөгөө юу сонсчихсан байхгүй туутка гэдэг Тотка гэдэг нэг юм. Тэр нь гэхдээ юу юм бэ лээ? Яг өөрийнх нь үндсэн нэршил болохоор айгүй урт. А зүгээр яг нь товчлоод туткал гэж хэлдэг юм байна л да. Тим бүтээтхүүн хятад ингээд нэг олон жилийн туршид ингээд нөгөө эрүүл мэндтэй одоо илэг бөөр хотоодсэнд хэрглэж исэн одоо баавганд байна гэж ярьчтэй монголчууд. Тим хэрглэж исэн гэдэг. Тэгээд баавганд байна. Тий. Тэгээд би тухайд ойт нь жоохон жисэн юм чинь тэрийг л ингээд олоод очивол ингээд гоё болчих юм байна да гэж бодлоо. За тэгээд ойт өгч мөнгө авахгүй штэ. Хаанаас тэр нь авах гэдэг юм бэ? Баавгаалсан. Баг алах гэжсэн. Тэгээ маа сурулч юм бас ой мотой ойрхон байсан бас баагуушнуудтай дарагдал. Тэгсэн нөгөө манай аавч ажилчны компанид ажилладаг. Нэг хоёр Америк хүн Монгол руу ирэх гэсэн чинь замаа мэдхгүй нөгөө гитар дайрч байгаа байхгүй. За чи лаараа очиод наад хоёроо ингээд Бээжингийн ямар ч цонгоцсон суулгачих, орчуулагч хийгээд нэг өдөр ажиллаж чиг. Тэгээ нэг өдөр нөгөө өртөө ажиллаагээд цалин нэг өдөр дансан дараа дэрвэ. Тэгээ нөгөө орсон мөнгөөр нь би яг тэрийг туткаг олж уужсэн байхгүй. Тэгээд нэг 7 хоносно. Усаа аван бүр ингэ байхгүй болсон. Хаа нэг юм. Танаа нэвтрүүлгийг чинь ивент чинь тодка юм шүү, тий. Одоо энэ дугаар хугаас тодка. Эхлээд тодка гэдэг юм байна шүү. Аваа түр би эхлээд. Би хичээгээд байна. Ядарсан юм байна. Маш тодка гаад үү. Эргэн үндэс шүү дээ. Энэ бол тодка. Тодка бол идэг гэж. Тодка бол хэлэг. Баван төсөн дагуул гэдэг маш тийм гайхамшигтай зүйлээд өгөхгүй. За тэрийг нь дараад нь олоо судалчаарай. Туудка гууснараа та илгч юм бол шууд хамгаалагдана гэж үү, тийм. Туудка би мэднэ, сонсчихсан. Ууч ял үзэг. Аа. Надад одоо л юу өгч нь өстэй, тийм. Өгөх штэ. Танд хамгийн эрт яг нь фитнесийн чинь бас нөгөө илгээ бас дандаа хоргож үзэх. Хор тайлдаг, тийм. Хор тайлна. Хор тайлна. Тийм. Тэгээ дээрэс нь алаа тасаад гэж нэг илэгний нэг хамгийн чухал хоёр үзүүлэлт шүү. Тэрийг тэнцүүлж үү. Тийм. Би нөгөө алаа тасаад гэдэг үг бид миний хувьд нөгөө миний хинц хураг гэдэг шиг бүр ингээд чэйлэгдсэн байхгүй юу. Өөрөө нэг илэгний донор болчихсон. Манайхын туудка гаваараа за яагаад гэдэг юм бол манай лаврагийн хариу урвал гэдэг айгүй гоё юм сэтгэлзэн юм. Нэвтрүүлгийг бас ивент гэж байгаа юм тий. Би нөгөө дугаараа биш. Саруул байна. Тэгэхээр дугаараа шиг гоё яаждаггүй шүү дээ. Цаач юм байсан бол дэлхий дээр 1 секундэд 1 хүн илгээр өгч байгаа гэж та нарыг алтчин ярьж чадна. Тэгээ би бол тийж чадахгүй. Аа яг тийм дээ дугаараа. Тийм. Бид нэг ихэнх өөрсдөө хайрлаж явах юм байна. Өөрсдөө хайрлаж чаддгаа болохоорсаа алдчих юм байна. Тэн готлоо Монгол хүн элег бөөр зүрх идэх хэвээр гэдэг тийм эсвэл цус уух хэвээр гэж зэрийн цусан. Эсвэл чи бөөс гэдэг тийм. Доосч шатлаа. Аа нүүн мангцсан тийм. Өөрсөн ахын тест нэг ахнаар тэгдэг гэсэн жоо бөхчүүд. Дэр үеийн бөхчүүд орсод очоод тестстрийн гусч ирчээд дүүнрээ дагуулаад зэрийн шаачдаг гэсэн. Ахын ахада яаж юм болов? Цус уух шиг дүүрэн цус яа. Тийм. Өөрөөр би хардаг хэрэгтэй би дэж шатлаа. Яа бөөс гэдсэн бөөс гэдэг лээ. Аа үгүй нэг тийм. Одоо тэр үеэс болио хөдөлөө тий арай нэг очих үйлэг болё. Тэгэхээр юм тутка мутка гэсэн ийм хөө бүтэгдэ. Энд
Тэгээд шихэн бүхний юм нэг шихэн баагүй хаачихсан уу? Тэгээд үгүй. Үгүй шин. Одоо дээр биш их болж байгаа юм ингээд. Энд чи хаарда дотроо 60 шихэн хавц байгаа байхгүй юу? Тэгээд дээрүүд ингээд зөвхөн туудка гараж авахын тулд бааваг одоо алахын тулд анд явдг гэсэн гэж байна. Одоо л тийм шинжлэх ухаан хөгжсөн маа. Туудкаг нөө элементүүд юм бүгд юм. Тий, гараж авахын тулд тийм. Тэгэхээр энэ ерөөс элемент нөө Double Food гэдэг Америкийн маш том брэнд байгаа. Тэгээ энийг аль бие ёсоор оруулж одоо ирж байгаа. Өчигдөрхөн Монголд буусан байгаа. Тэгээд туудка гавара. Дэлхий дээр 3 хүн үлдээх юм биш үү? Та яраараа би чи яарч байгаа шүү гэж хэлсэн байгаад байна шүү. Заа. Донор усан гэсэн шүү дээ. Тэрний өмнө би нэг усан бохгүй. Бөөрнийхөө хаванг арилгах гээд тэгсэн тэрний 2 жилийн дараа нэг донор болох гэж шинжилгээ өгөн шүү дээ. Тэгсэн чи миний илэг шиг сайхан юм баа. Би бүр эмчнэр нь бүр хүү энэ үг чинь бүр донор болгоо л амар илэгтэй өгтөн нэгэд. Тэгээ би чинь айгүй лаг донор усан шүү дээ. Илэгний тагалгааны дараа хүн чинь ингээд тэгэр би нэг хавдар судлал тээ амар шиг ханаллаа. Юу нэр гэдэг хүн л илэгний хавдар амар юм. Тэгээд бид нар мэдээж амьдралын буруу хэмээг стресс бүх зүйлээс олж ингэж илгэрэж чинь тий. Тэгэхээр дэлхий дээр мэдээж тэргүүлж байгаа орн гэдэг чинь бол гайхамшигтай шүү дээ. Бид нар бол үнэхээр хэдийн олт нэрээ би нэг зүйлийг л бодсон. Боо хаад барьчихлаа, ума хаад барьчихлаа тий. Тэгэн гутлаа нэг идэж явах болохоор баахан тос өгөх хэдэл тий. Бид нар Монгол хүн гээл баахан Чингисийнхээ зургийг харчаал тий. Тэн гутлаа нэг ийм их бүтэд энэ тодка ор тодка сүлжэний их гэдэг тийм. Аа. Наа саруулч нь бас монгол хүн биш гэж ярьдаг тийм. Тий тэгээсэ гэж хүсэж байна. Тэр нэг нэг зүйл эхлэхэд миний нэг шаналаад байгаа зүйл гэдэг юм бол жилд маш олон хүмүүс монголчууд. Яг илгэний хүчлөөр ингэж хорвог өргөж байна. Амар харамсаж байна. Яг намайг үдчихэж байгаа хүмүүсээс би нэг асуумар байгаа. Наг танаа гэр бүл чи илгээр өвдөж юм уу? Тэгэлгээр өнгөрсөн юм байвал яг намайг зур сэтгэлээс ойлгох хэвээр. Яг үнэ. Бүр ингэ хүн заавал өвхөл хатал дээр тулж яж ингээд тий. Ингээ бойноо тэг цоглуулж яж дараад нь аа ийм юм эсчээс юм биш гэж ойлгох хэвээр шалтгаан. Тэгэхэр гэр бүлдээ үнэхээр хайртай бол тий. Бас эртхэн шиг нэг юм их сайхан бүтээгдэхүүнийг олж хэрэлж байгаа юм. Тий энэ ч нэг худлаач асуудал биш л та одоо ингээд би бол өөрөө бүр яг илэгний өвчнөөс болж манай гэр бүл 5 жил шаналаад дэцсэн манай ээж ингээд өнгөрөөдөл туссан мэт бохгүй. Тэгэхээр тэр үед чинь хагалгаанд орсны дараа би ч тэр донор хүний хувьд ч тэр ээж одоо илгээс сольсон хүний хувьд тэр яг юм туутка шиг ингээд алаа тасаад голно. Илэгний алаа тасаад гэдэг чинь байнгын шинжилгээнд орж үзүүлж идэг юм. Илгээс солиллуулла алаасад нь 7 дараа алаа тасаад тэгээд ингээд хэдэн жил үзүүлдэг бохгүй. Тэр доктортой л авах хэвээр. Тэр нэг л хөдөлгөл юм бол заавал амар нэг арга хэмжээ авах хэрэгтэй. Тэр нь зөвхөн арга хэмжээ авахгүй шүү дээ. Хаалгаа ч юм уу ахад л нэг хэцүү юм руу ордог байхгүй. Тэгэхээр яг энэ бүтээгдэхүүний хэрэв би тухайн үедээ бид нэр ингээ олж мэдээд ч юм уу би тэр нь жоохон ахаа жоохон сэргэлэн байгаад те энийг олж аваад ингээ ээж дөөгцөн ч юм уу би тэр би хай боддог байхгүй. Ийм их бүтээгдэхүүн Монголд ерөөсөө ингээ ховор орж ирсэн тухай байдгүй байсан юм. Тэгээ одоо нөгөө тамирчид ч нөгөө нэг хорлогон дардаг үстэй. Шууд асуусан. Шууд хилгэд бол бас ингээ янз янз хүчтэй юмнууд хэрэглээд энэ ч тоо. Хамаагүй гэж болохгүй. Астаа би ээгий болмооргүй. Чи ээгий тэгэл надад асуусан. Манай ээгий шудрах шууд аална тэр. Тийм бөхчүүд надад тэгсэн шүү дээ гэж үзсэн. Ээ болохоор арай тийм юутай 40 нас хүрсэн шүү дээ. Ах наамир гоё болсон юм байна. Харин тийм байна. Тийм байна. Тэ тууд гэх хэлсэн шээ айгуу гоё тий. Өмнөөс нь бол зур саваач. Асгаран готно. Илэгний энзимийн төвшинг нэмэгдүүлдэг. Илэг эргэн түлжгэд тусалдаг. Хоол боловсруулах хэрэгтний тогтолцоо, даргалаа, зүрх судасны үйл ажиллагааг дэмждэг. Эрүүл байгалийн эд хөдлөлийг савлав. Double Wood. Ууш. Тан дээр иржсэн хамгийн хүн сэтгэл зүйтэй үний кейс ямар байсан? Хамгийн хүн сэтгэл зүйтэй. Юунаас үүссэн байсан бэ тэр? Нөхрөөс. Айгуу гоё хчихсэн. Тэр хчит би нэр үнэхээр дурламаар. Тэр зурм мөргөн хасан ч хөөс. Аав. Гоё юмхтэй юм гэж нэг санаал байд тест. Бүгд тийм гоё. Тэр хүний хамгийн гоё зүйл нь гэдэг юм бол тэр нэг залуунасны гоё бие бялхтай биш. Надад тийм зүрх сэтгэл дотор байсан тэр нэ амар гоё тэр гал байсан. Тэр нь ингээд ямар ч хүн ухаачтай юм байл та. Ухдаг. Тэгээд тий. Тэгээд тэр хүн маань нөхөн араар нь асар олоода тавьсан. Тэгээд хамгийн сүлд нь бүр ингээд айцтай болсон. Айцаасаа болоод таргалт бий болсон. Өөрийгөө ажиглт. Эмгтэн хүн ингээд нэг тэг зүйл нэгэд их юм бол
нэг юм руу орчих. Нэг юм руу орчоор байсаа гарч ирдэг худалдаа авалт хийсэн гэсэн юм хөтэй юм тест. Тэгэд дээр үед ч гэсэн мэрэгэн буудлын эмгтэн хүмүүсээр хэлдэг байсан байна. Ягаад гэвэл юм бол байран дээр 3 хоног хэвчих чаддаг. Үгсэн чи яг тэр газараа өсөлтөж байна тий. Намхын дайсна намхын тулд байж чаддаг. Хөвлөгрөө амсгалдаг. Тэн гутлаа тагнуулт явуулахаар баригдах гад их юм бол нөхрөө алаад хүүхдээ алаад өөрөө ч юм уу чадхаар. Тийм тийм амар агуу зүйл танаа бодо байдаг байхгүй юу. Тэгээ тэр ихч маань болохоор тууршчихсан байхгүй юу. Өөрийгөө аяал нэг хүндэл амьдралаа өгсөн. Нэг хүндэл тэр сайхан хайр өгсөн. Тэгэд өөх гэж маш олоод үзсэн. Гэтэл тисгэж өмнөдөө зүлдээсэн гад зүйл хүүхд нь. Тэгээ энэ миний ярьж байгаа зүйлийг эмгтэн хүмүүс дотор бодож байгаа биш сайдлан та гэсэн хүмүүс байгаа та. Бага. 4 онны донд би энэ амт өрийн шингээ өөр болох гэж үлээж болж байгаа тийм. Энэ өнтөдөр архиугаад ингэж яваад байгаа гэдэг гэсэн олон зүйл асуудал байдаг шээ. Магадгүй миний гэрч байдас байгаа тийм. Үсчихдэггүй болроод би юу. Гэтэ амар хайрч чадлаараа л хайрлах хэрэгтэй. Аа залууч тандаа дэлхэр битгий хааж удахыгаа тийм болохоор л гэж үсэн хэрэгтэй. Яг нэг юм гоё өхнө тийм. Араас нь гүч байгаа юм шиг очоод тийм. Хүү чаргуулцалтаа л гараас нь гүйтчихэл өдөр шөнгөө хайрын зэрэгчээ. Тэгэл дараад нь яг ингээ өөрөө гүйгээд авчих шиг болчихсон ингээ. Гэчихэл тээ. Нөгөө тийм хүүхд гарахаар л ингээ ядраад ичих. Тэр асар хүн сэтгэл зүйд юм лээ. Эмэгтэй хүн бол хүч чадхаар юм лээ. Тэгээ тэр эмэгтэй хүн танд дээр яваад өөрчлөлт. Өөрчлөлт авсан. Маш гоёс. Би хагас тут өөрчлөсөн. Тэр бүр яг гүйсдэ ш. Асар гоё дингээ авсан. Их тэр хүн надаас нийцүүлгээ хэлсэхгүй. Аа болтын байна гэдэг ойлгочихгүй. Зас нөхөр бүгдээр эртлээ тийм миний хажууд байсан гэхээр бид тэ нэлээд толтон ярьж байсан. Мэдээж багшаа өөр. Тэгээ нэг удаа би бэлтгэл хийж яагаад эргэн харсан чи амар гоё тийм өндөр цогтой хөг ороод идэхгүй манаас авна. Ямар гоё өндөр үүтэй гэдэг. Яг чин зааланд орчихсон бол тэгэл удаг гэдэм бай. Айгаа гоё. Тэгээ ингээд харсан чи усны юм байл. Аха. Шампан. Ямар шампан реклам бэ гэдэг. Хаан харлаа байсан чи нүднээс нь ингээд галах цаал. Гэсэн чи тудга. Тэгээ гарууд тийм агаад чи баа онц солоо уцаа. Тэгээд эргэн харсан чинь нөгөө хэвчээ. Тэгэд тэр ихч маань гадаад амьдарч байсан юм лээ. Тэгээд намайг баярлаа гэд над стейк авчихсан. Өрхөр гэдэг юм. Тэр үе стейк чи миний хувьд бол аюул. Тим гой болоо гадагш авчихсан. Тэ. Тим гой болоод ерөнхийдөө сэтгэл дотроо өрөг асааж өгд. Гадагш авсан. Гэтэ хамгийн гой нь бас нөхөр нэрэгжсэн. Оо. Тэмхтэн үний тэр уучлал аху хайр. Яалчгүй их гэдэг нэртэй юм бэлээ. Яалчгүй их юм бэлээ. Хоёул асны төрөө ярьжсэн шүү дээ тий. Монгол одоо нөгөө юм ухаанд хүүхдийг нөгөө бандаар ойлгох гэдэг. Аа тий тий. Тий. Бандалаа гэдэг үү? Бандалаа гэж альтгснаа. Танаа хүүхд ямар хөөрхөн мариатай энэ төр гэл. Манаа хүүхд юм байж байгаа зэрэг би болохоор эсэргээр манаа хүүхд бол тийм мариатай ч би үгүйсээ мариатай байх гэж хичээгээч хүү. Гэтэ өөрөө одоо шинжилгээ мэдлэг өгөхөөр манаа хүүхд хангалттай л ирүүлвэл. Би асар их дондолтой юм уу? Айс хөл дондолтод орсон хүмүүс их ойлгоно. Яагаад гэдэг юм бол хүүхдийг өөртөө итгэлгүй зантаа болгож хүмүүжүүлсэн ихцгийн буруугаас болж хин нэгэнд гой харагдах гэж годомны үзүүлт ингээд тамигддаг тийм. Аа нөө дутуугийн синдром гэдэг. Тийм. Дутуу ингээд тийм. Тамигдчих зайлсхойл ингээд анги дотор ганц удаа архиулж ирж тийм. Бустуулаа яриулах гэж тийм. Ингээд амьдэрж явсаар хамгийн зүйл нь өгдөл чинь яг тэр замаар хайсан гэдэг донтоо тавьчихсан гэсэн. Тэгээ хүүхдийг чсэн тархалт гэдэг нь болохоор өвч юм баггүй. Яг юм биш. Тархалтсан үс хамгийн хэцүү юм. Би болохгүй болж чадахгүй байна гэдэг. Би юу ч хийдтгүй гэдэг. Ясан дээр тэр өдөр нь идчих байгаа юм би мэддэггүй. Асар амар юм. Тэгээс л байнга ингээл юм хэвээлээд хүмүүстэй. Харахад хоол идэхгүй юм ингээл л. Тарлаа тэрхээр одоо энэ тархан хүмүүсийн нэг амар зам гэвэл амиа боддог. Тэгээд бусдыг өгөөсгдөг. Бусдаас шалтгаад байдаг. Муу тарганууд таны ботхоор зөв хүрдэг. Тийм. Энэ ойл тэр яасуу тэр би хариун баас бүх за тэр юм юм. Тэгээд тэр хүүхдээ Нат тэр нэг 8 настай 80 хэдэн хэлтэ хүүхэд ажчихсан. Аав ээж нь 14 промокс орсон амар блээ тэг. Хүүхэд нь нэрсэн би нэг зүйл би ингээд юурсан байхгүй. Тэрхүүд миний зүрх сэтгэл дотор тэр айлт тэр яг гал алсан хэрүүл болдгоо би мэдэрсэн. Чичирч айц намаа ингээд дагаад ойлц. Айцд. Хурал хөөцсөн байсан хэлэн. Хэлэн хөөцсөн. Тэгэд өрөвдчихсэн. Тэр би ямар ирээд байгааг би алж хараагүй. Над тэр хэрэгүүлдэ. Тэгэхээр хүүхдийн тархалтад манай монголчууд удмаараа тарган байгаагүй маа.
Тийм манай Монгол тийм удмын хууш бууз тий юу лээ хууч амц гэсэн тийм хоол байдаг өдөр бүгд тэ яддаг юм л шүү. Тэгээ хятад 2 жил болсон цөөн юм чи гахаа махаар хэдэм бай. Тасгаа хэдэм. Чаубин гэдэг нэг бооз. Тин гол нэг тийм бауу зоолоо тий. Лауши бауу тий. Ингээд ирэхээр хятад руу манайх очисон юм эсвэл манайх яддаг авсан мэдгүй. Зүгээр тэгэд бодоод байхад тийм лавшаа болохоор тэр орсоос авчихсан гурал махаар тий. Бид нар ийм нэг бүтлэхгүй буруу хаолт, бүтлэхгүй мэдлэггүй амьдралын хэмээгээ хаа үрийг үр хүүхдэд өгд юм шиг гэсэн. Тэгэн гутлаа хүүхдэн таран гараад ирэхээр миний бааврта. Миний хүүхэд бүх болно. Аа тий. Тойгийн барай. Зүү. Тэст бүгч хөө юуч хөө болгаад хэл дуусчихна. Би нэг өмнөхийг салах хэрэгтэй. Манай хүүхдэд турахгүй шүү. Аамаар ярцгаа ярцгаа турахгүй. Манай хүүхдээ сайгуу турах. Тий. Тэгэд бодсон чинь юм бид нэр юм бүслэхиний тойргоор л ирүүл мэдээ хэмжих хэрэгтэй байна тийм. Тийм гэсэн. Тэг мэдний төлөөс урагшаа 3 ороо даваад эхлэхээр л хүн аль хэзээний сахар өвчтөд олцсон тийм. Монгол хүн ирүүл бус амьдрахын нэг хэсэг гаруудлаа ашигтаал шүү дээ тийм. Бид нар өвдөд ирэхээр л яалчгүй л тэгэл ганц нь очсон юм байна тийм. Болохгүй л хүүхдээ лам болгочихсон байна шүү манайхын жоохор. Өвдөд ирэхээр буруу холснороо. Тэгэд тарглаад ирэхээр мэдээд өндөрчийн баасан дараад ирэхээр мэдээж үргүү болчихд юм байна. Ноо гэхгүй. Жингээ ачуул угасаа л гэж юмсан болчих гадаа шүү. Тэн гол очиж нөө боо ваад дээр очиж сууж шүү. Үх хөдлөж. Тэгээ хин хилээд өгч нэг омон хата баахан юу яац те хатаж яац. Наатарва шургаад ор гэв. Утгагүй нэг үгүй шуучаас бөксөрө гацааш. Хөвгөлтөө ард юм шүү. Тэгээ баахан орох үд хаал. Одоо сүултээ айрыг хатмад гэдэг шүү. Ингээд энэ бүгдийг ингээ харахад надад нэг л зүйл харагдав. Чи хэлгүй ч яаж болно шүү. Тэгээ гугглыг ашиглаж байгаа шүү дээ. Ядаж нэг жоохон сонсон сурах хэрэгтэй шүү дээ. Тэгэхгүй бол бид нэгээд мэдлэггүйгээс болоод яг энэ бүхэн түрээд байгаа байхгүй юу? Яг энэ бүхэн урч байгаа. Би нэг ийм саплементүүдийн бүтээгдэхүүн сурцгаа аягүй дургуу. Тэгтээ надад энэ чинь таалагд. Надаа ганц их өгчөөр гэж бас таа. Ивент тийж байгуулах. Хилчиг гэнэ. Хилчиг юм да хилчээр. Илэгний энзими төвшинг нэмэгдүүлдэг. Илэг эргэн түлжгэд тусалдаг. Хоол боловсруулах хэрэгтний тогтолцоо, даргалаа зүрх судасны үйл ажиллагааг дэмждэг. Эрүүл байгалийн эд хөдлөлийг савлав. Дабл-вуд. Тэг юм биш нэг хагалгаанд орсны дараа угаасаа шууд насан туршдаа ган барих хэвээр таргалж болохгүй те одоо ингээд бүх юм ингээд байж тийм биш нэг удаа донор усан болов насан туршдаа өөрийнхөө биед гамтаа авах хэвээр илэг гэмтээдэг юу ч хэрглэж болохгүй өдөж болохгүй яад үл эмзэг болчихоо байхгүй хамгийн түрүүнд өвдөх тийм магадaltaй болчихсон тэгэхээр би бүрийн хайгаад ирсэн Монгол төг бүр ингээд ороод ирсэнд би бүр амар баярлаад байгаа өөрөө нөгөө юуг ин манай гэр бүлээрээ мэдэрсэн 2016 онд жил Улаанбаатарт ирчихсэн те тийш те 16 онд Тэгээ би 17 онд алх болчоогүй хүүхэд гарна. Тийм. 2016 онд би яг сэтгэл гутралд ороод тэгээд би юугаар хичээлэлвэл яах ёстой юм бол яаж би энэ гутралаас гарах ёстой юм бол манай ээж нөгөө илгээр ингээ өнгөрчихөж байгаа байхгүй. Тэгээ би ч нөгөө ингээл өөрөө аврах гал ингээл гэлэг мэлгээ өгөөл ингээл гэр бүлээрээ хичээгээл ингээл хитэн жил ингээ явсан чинь нэг өдөр ингээл өнгөрчихөж байгаа. Тэгэл би за ерөөсөө сэтгэл зүгээ гоё байлгая гээл. Тэг Улаанбаатар фитнес үүдээр зүр алхаж явж байгаа л оо фитнесээ н орчих гээл. Тэгээ ороод танд баригдаал. Угалцсан учраас баригдаал. За энэ үхтийг ерөөсөө бэлтнэ гээл. Тэгэл дэ фитнес руу орчих. Чамайг тийм гадуур яриа гэдэг юм лээ. Лаура гэдэг. За. Лаура амир хамгийн сайн сэтгэлтэй гэж. Йоо за. Тэнгүүдлээ ингээд дүүний хөдлөө амьдардаг. Гэмлээ хамгаар сайнаар авч явдаг. Тэгээ лаура амир тийм зарчимч аяг үнэн хүн гэж ярьдаг юм лээ. Оо за баярлаа. Яа тэмдэг баярлаа. Тот тоттой гэдэг юм лээ. Тийм ээ. Яа. Тийм гээрлээ. Яа, та яг юм хөдлөх юм. Зи ингээ нөө одоо энэ нэвтрүүлэг дуусгаа байх. Хоёулаа нэвтрүүлэг дуусаад нэг сайхан сууя. Би бэлтгэлтэй явна гэж. Нэр юм аа бэлтгэлтэй хүмүүс үлээж байгаа. Тэр жаах за. Хоёулаа сэтгэлзүй ярьж байгаа штеп. Туткаг нэвтрүүлэг. Би зөв сэтгэлзүй өргөж чадчих. Яа, үнэхээр чадчих. Нэвтрүүлэг чинь гоё болно. Одоо манай нэвтрүүлэг үсэж байгаа юм гэсэн энийг л үзэж байгаа бол гоё штеп те. Ингээ. Манай нэвтрүүлгийг одоо манай болцно. За, манай лаурын нэвтрүүлэг үзэж байгаа хүмүүс бол Багш тэрэ ирээрээ нэг эрэгтэй юм гуруулжан эсхий 7 ингээ хадаг зүрчдэгэрээ. Тоткага. Тоткад яаж уухыг зааж өгнө. Ер нь ангид ингээд штэ. Хүн ингээл үрд тогсоод штэ. Багшаа би нэг сарын дотор гоё болох уу гэл. Би 3 сарын дотор гоё болох уу. Чинь жил даралчаад. Тэ.
яг за таргана бол за би гэдэг ингээд бодё л та та ингээд за фитнес руу буцаагаад одоо би ингээд бэлтгэлээ ижлэгээ бодоод байгаа хөөхгүй юу. Ер нь ингээд хүн тууштай яг ингээд одоо багшаах үгэнд ороод хоол ундаа сайхан тохируулаад жимээ тасдахгүй ингээд явхад хүний бие яг нэг юм өөрчлөлт өгдөг нэг тийм ихний хугацаа байдаг шүү. Хүний бие өөрөө онцлог гэдэг. Бид нар чи яг нэг зургийн өдрөл биш. Бүгдээ сайн идэлээ зөө гэж юм уу те. Эсвэл нэг юм өдрөл биш. Бид нар тийм артмаар тол биш. Хүн хүний амьдралсан өссөн орчин байгаа аав ээж нь гайхамшигтай юм байна. Тэр би яг одоо лавра чи оронгуула яг 14 хоногийн дараа тий 12 цаг 30 минут гэхдээ гоё болж гэлэн гэж бодлаа. Тий тэнгуула дондгоо чи одоо маргааш гэхэд гоё болно гэж бодлаа. За төгөлтөр хоёрын дараагийн зорилго юу вэ? Төлтрийг тэмцээнд оруулах. Өө тийм. Өндөр нь хэдийн бэ? Метр 58. 1.3. Аа. Уг нь гоё өндрийн ангил те. Гоё. Аа, төвлөлтөр тийм дайчин. Гэхдээ 6 хоошор хулгайлж ийцэн мэт ч үнэн шүү дээ. Сэтгэл зүг байхгүй. Аа. Би загнаад ирсэн би бас буруу байхгүй. Тамирчлаг сэтгэл зүг би ойлгож чадаагүй байхгүй. Аа. Гэнт гаваас гахааш юм за тэнийг гэж одоо явах юм. Ухаж гарч ичээд. Тэгвэл тэрийг чи юмд нь цай чээж мах хийд нөвшөө ярилаа гэдэг дээ. Юу чи шантарсан хаа. Би яг нөгөө тэмцээнд бэлдэж байхдаа нэг өдөр нууцаар нэг бичээний нэг юм булан ицсэн бохгүй юу? Одоо булан ч хэдэн шиг үнэн хэлдэг нэг бичээний ицсэн юм аа би. Бэлтгэл хийж агаад. Марааш нь жим дээр очивол нөгөөтэйгөө ингээл нөгөө ялаа өөрөлдөл ингээл цаг ингээл таарж хийж байгаа штэ. Тэгсэн чи багш харсна чи бичээ ицсэн. Чи юм ицсэн байんだ гэж шууд хараад битсэн штэ. Би тэгээд ганцхан бичээ багш ингээс сайн харж мэддэм бэ. Тэгэхээр та нарт нэг бүрийн юм фитнес юм бурхан тэнгэрийн нэг тийм өгөгдөл байд юм аашин те. Одоо бид нар чинь ингээ Монголдоо л цараас оруулаад байгаа болохоос Рони Колиныг өхөөг үзэхэд өөрөө бодвол ингээ тамирчин гэж боддгоо шүү дээ. Яг үнийг хэлэхэд миний сэтгэл зүй ямар гэдэг гэж. Би сумын зааны тийм сэтгэл зүйтэй юм биш. Аа Монгол улсад би 7 удаа төрүүлээд Аслхигээс медаль аваад нэг удаачсан би медаль угааж үзэв. Метал угаалт ингээд манайх чинь залаатаа малгаат ингээд ажиллаж байгаа хоймортоос байгаа гоё шалс тий. Аарик дүүрж байгаа. Өнөөдөр миний сумын заан боллоо гэж. Яа, тэр удаа. Тэгээд тийм метал сетал угааж үзэв. Яагаад гэдэг юм бол миний сэтгэл зүйд нэг зүйл яддаг байхгүй. Гэхдээ зүгээр л тэр гайхамшигтайг үүснэ хааж өсчээд. Тэрнээс үүснэ лаг байждахгүй л тэгэл тий. Ямар ч хэсэн зүг өсөж дэвчээд нэг зүйл лээд юм билий. Өөрөөгээд баян доошо байх. Эндээс юу харагч ингээд тэгэхээр манайхан нэг зүйлийг л аягүй сайн хэрэгтэй. Өөрийгөө болсон шүү би лаа би аврах гэж бодсон цагаас эхлээл амьдрал нь зогсчихсон юм шиг. Итгэж саруулах хайр хуудгүй те. Уус тийм үрд. Та уудгүй шүү. Оо нуу хаяа уус. Уудаг болсон юм аа. Гэхдээ би хаяа зүгээр аягүй сайхан уудаг шүү. А тийгдгүү. Сайхан таатай. Чи юу уудгүй юм бэ? Арх. Арх уу? Аа. Тэгээ алкохолын төрлийн аягүй баг хэргэлдэг шүү та ер нь. Баг баг зүгээр. Нилэн баг тий. Би уудаг шүү. Үнэхээр их гол хавсалт нь. Аа, та тийм үү гэж. Чи миний царайг хараад юм ойлгохгүй юм. Тэгээд тоо дууж яддаг юм шиг. Бодлоо. Хаяа бай тийм. Жаргаж удаг. Жаргаж удаг. Шимтэж. Би яг энэ нэвтрүүлгийг ер нь ал сарда 3 удаа явуулна. Ингиж яваад жил юм уу 10 жил ч явах байх. Би 10 жилийн хугацаанд би дугаар болгон дээрээ нэвтрүүлгийн ер нь төгсөлтж байд ундч бай эхэндч бай сэтгэл гутралтай тэмцэж яваа өөрийгөө гутралтай гэж бодож байгаа гонигтай байгаа бол алкохолноос 100% холдоор гэдэг л дандаа хэлнэ гэж би бодож байгаа. Яг одоо бодхойг үзэж байгаа яг дөрвөлж хаан дотор нөхрийнхөө үлээгээд хүүхдээ тэрээс сууж байгаа ээж байвал би чамд нэг зүйлийг хэлье. Одоо өөрийгөө таргалцсан би ийм ч хүүхэн байгааг үтэй. Тэ? Гэл орой цаг хүлээгээл хүүхдтэйгээ хойлохно бамсан зүйлээ амар чанга. Тэр амьдрал үнэхээр сэтгэл чинь готрч байгаа бэлтгэ тэгээрээ. Яагаад гэвэл бид нарт маргааш идэг өдөр гайхамшигт өдөр байдаг. Хүүхэд гаргасан их хүн бол зөв угаасаа бурхан. Чи өөрөө бурхан биш готрч юм бол танаа гэрч угаасаа бодлоо өсчин. Тэ. Бурхангүй болчин. Бурхангүй болчин. Би нэг бомб гэж мэнэс тэ. Тэ. Чи нэг бодраасаа нэг юу одоо хасаа харсан. Ахт нь оногдсон юм миний гарт байсан харсан уу? Юу вэ? Хүүхэд. Одоо одонгийн хайрцаг авахгүй. Бомб нь одонгийн хайрцаг авдаг. Бурхан одонгийн нь очих байхгүй тэ. Аа тэгэхээр мэдээж яг ингээд яг үдсэж байгаа тийм нэг ээжтэй байх юм бол битгий тэгэрээ. Та нар бол бурхан шүү. Үнэхээр тийм. Би одоо бурхан гэж одоо ямар байд юмдггүй жанаас хийсэн дотор нь яг юу аа гэж ойлгохгүй. Тэгээд жоохон би юм бодит юм байхгүй. Тэгээд эмгтэй үнэг бол би тэрийг бол мэднэ. Магадгүй бас би тэрийг үдсэж байгаа залууш тааш тэ. Спортер хичээлээ дээр ихлээр алкохолтой хэрэглээ ихт ингээд багасдаг тэ.
Гоосо байхгүй шүү дээ. Аа, яг одоо бид нэр үзэж байгаа тийм нэг эрчүүтэй хэм бол бас тест дотроороо янз бүрийн асуудал шүү дээ. Айл хүндэл, мөнгөний асуудал, нас хөл, банкны зээлийн асуудал, тийм байрны асуудал гэж эрчүүч амар хэлэхгүй байж байгаа шүү дээ. Яг чиний хэлэхээр архич юм янз бүрийн юм тийм хуурамч зүйл бүтгий дайлаарэ. Харин гаргахгүйгээр. Тийм. Аст гоочд галчжээ зэрэгтэй. Би стаалтаг гэсэн тэгэл өөртөө хотлоо яриалгүйгээр тийм. Анс хөл чэнт очоод ингээд төмөр өрөөрөө. Тэндээс бас нөхрлөө би болгож аваарэ. Ингэх юм бол ажралын гарман чи илүү ялгаж эхэлнэ. Ингээд ажралын гарман ингээд нуруу муруу ийжээ тэг урд нутаас тавтуулж байгаа. Тэг гэртэ орон голч эхний бүгдэж чүлэг шинээр харагдал алмаа хай. Тэгэхэд долоод хөөхтэй хиймэр санагдаж байна. Хөдөлгөөлтөө шууд хамаатай. Гэтэл нэр Монгол усад нөө сэтгэл готрол сэтгцийн өвчлөл их бах хэмжээнд маш их байгаа. Ирчүүд бүр маш их энд үртэж байгаа. Тэгээд энэний шинж нь нөгөө юу штэ онлайн дамталт. Мөрөөдөө тоглоом те байраа алдчихын бүх юмаа алдчихын те. Тэр энэ ингэж явсараад архинд орд юм бэ. Хар тамхинд орд юм байна. Энэ сэдвүүдийг дараа нь бүр ингэ ярина бүр дамталтын яг нь дамталтаас гаргадаг эмийг ярина ятгаад юм залгаад ярилаа. Тэг бүх сэдвэр бол ярих гээд ингэж бэлтцсэн байгаа. Тэгэд яг ирчүүдтэй зориулла та сайн ингэж хэллээ шүү дээ. Ингэж гуугаарэ гээд. Сайн нэг мана нэг найз Америкас ирвээ. Тэгс надад тэгж хэлчихэв. Лаура Монгол өөрөө эрэхтэн шүү дээ. 40-40 хүрч байгаа. Монгол ирчүүд маш их токсик байна. Токсик юм хортой те. Ингээд нэг юм ууж идэх нь нэлтэхгүй, уурах зарамч ингээд явахгүй, стресс нь ч барахдахгүй, эмхтэн үнтэй ярьж чадахгүй, ээж автагаа чардж чадахгүй, найзтайгаа чардж чадахгүй зэн. Аялаж хийж чадахгүй юм тийм. Тэгээ энэ ингээд бүрийн цаанаасаа бараг ингээд бараг бодлохоор ч ингээд байгаа юм шиг те. Ингээд сонио итгэхгүй. Өөрөө болохоор тэр хүн тийм ш. Яа тийм үү гэхээр өглөө болгон босоод нэг цаг алхахдаг. Зүгээр л алхахдаг гэрийнхаа тэр явцсан гэж Америкт ингээд зүгээр юм боддог гэж аахгүй. Тэнгүүд тэр хүний ингээд нэг юм амьдралын ямыг танаасаа хэлсэн чи гүүгэрэй гэдэг шиг тийм ямар нэгэн гоё эрүүл аргыг ингээд сонгоод хэрэглээд туутакаа угаа тэгэл зүгээр ингээд гүүхэрэгтэй тийм аим гоё туул лагаал тийм туул ингээд үнэхээр тэр гүлтийн зам алдахгүй болж юм тийм болж чадахгүй амьдралч шалтгаа байх тийм гол тагаал гүүхэрэгтэй аим гоё зүгээр алгыг хэрэгтэй тэгэл хэлэн гол чин дотор чин аим бухаасан тэхүү яа тэгэд гэрдүүгөө орох чин ихнэр чаар нийлээд шүү дээ дахин болж харагданаа тасгаал чи 6 хүртэл 7 тай иймэрс мэт чи тээ. Сэтгэл зүгээ яг яаж авчих хэвчээ. Ялагчаар нь авчих хэвчээ. Тэгээ нэг ингэдэ ах нар эдтэй. Ингээ аймаг том эдтэй. Ах нь гүйдвэ шүү дээ. Оо тийм аха. Ах нь 20 жилийн өмнө 20 жилийн өмнө чамшаах чамаасаа байсан. Би гүйж ирэхэд 50 тагтарсан. Маш тагтарсан шүү. Зэргийхэ тээ. Би гүйдвэ шүү дээ. Тим дурсан жаар амьдрахгүй. Ог дурсан жаар амьдрахгүй. Яг чи толон тосоод өнөөдөр хар. Чиний амдэрлэж байгаа царай чинь л хэрэгш. Бэгаагаар харцгаас яг шалтан тий. Ир юмгүй ингээд бүр ингээд бүр чи маргаж байгаа чи тэгэл хачин л амдэрч байгаа юм шиг байна. Тэгэхээр аль болох өөрийнхөө төлөө тийм их гоё хөдөлмөрч тийм дайчин. Дотроо өөрийгөө ялдаг. Хамгийн ялагдаг хүмүүс л болгоо олон шалтгатай байдаг юм шиг. Олон тийм асуудалтай ганцаараа энэ ороод ирэх хүмүүрлэгтэн болоод үрцсэн юм шиг. Тий. Тэгээд тийм л шүү. Ямар ч одоо ядарсан хүнд сонгийн мөнгө олно гэдэг чинь яаж яасан ч гэсэн Монголд чамаа гүйлгэж талбай болтно. Хайл эфит гэрлэг мэдэн штэ манай гэрлээ. Манай гэрлээ юу? Тий. Аах бас тэгжсэн гэдэг. Тэр өгдгэн аа гэсэн. Ярих юм. Бас аягүй тарган байсан штэ. Тэр мөч өгдгэн бас би яг барьж авсан чи тийм биш л штэ. Яа бэч та гоё байгаад. Айгүй ингэж бас махтаа ингэж юм хэлсэн. Тэгээд ялагч тий. Син сэтгэл санаагаа унаад айгүй хэцүү байж хагаад яхаа мэдхгүй байж байгаа зүгээр нэг өдөр гараал гүцсэн гэсэн. Тэгэл гэр тэр аваар ингэж гүгэлцдэг хитэн километр хашгүйсэн. Тэгэл үүрт нь гойсон нэгдэл гүмээр л ингэж нэгдэл. Тэгэл гүйж явсаргаал фитнес гүдэг болоод ингэж тэр хүүхнийг өнөөдөр хартай ямар гоё юм хэлээ тий. Сайн амьгтаа. Он моны хилээд явах бай зүгээр зүгээр. Тэгээд наснасаа 20 насаар залуу юм хэлээ байдаг тий. Манай гэр бүлийн найз шүү дээ тий. Бас тоткал хэрэгэлдэг байх та. Энэ нэвтрүүлгийг битгий үтрээд. Зөв. За ямар ч юм зүгээр. Ямар нэг юм заавал гарга нь олддог. Таны хэлдгээр те гүүх талбай Монгол улсад байж л байгаа. Ярилцах хүн байж байгаа. Тийм шийдэл байх хэрэгтэй юм лээ. Ийм шийдэл байх хэрэгтэй. Нэгэндээ хэлж өгч хэрэгтэй юм лээ. Саралт яагаан юм гизлүүлч байгаа юм бэ? Йоо. Оо. Нэг чэйж мөн хоёр чэйж мөн хавдлаа бол тийм байх. Зүгээр л гэртээ байгаа хоол болрогийн хоолыг л хийж байгаа шүү дээ. Аа. Сайн тачиж шүү дээ. Би өглөө гараад явдаг өдөр чинь явж байгаа л хийж байгаа шүү дээ. Аа. Тэгвэл тэнд нэг урлаач байгаа хөх ингээд. За надрын маяа шүү. Намаа урлаад ингээд. Шүүн мөн олигтойгоо тэрвэр зундах гэдэг шүү дээ. Гой залуу тэрвэр зундах гэдэг байгаа шүү. Аа.
Шар бодотой өхрийн маттай шүл хийцэн. А та нэр шар бодотой айгуу сайн ингээ ярьсан юм шүү дээ. Би тэгж боддоо шүү дээ. Аа. Дотор нь юу гэдгийг сайн мэдгүй. Юу гэдэг вэ? Нэг энэтэй зэрэгцүүлээ гэдэг нь солонгосын эзэн хаан байсан юм байна. Тэр өөрөөс нь болохоор яг юм бүрэнгүүс боловсруултанд орсон цагаан бодгой хийцэн. Арт өмдө болохоор юм нэг цагаан бодооны завсар нэг юм нэг альс мэлсэгээд байдаг шүү дээ. Жохон гашаа амттай. Тэр мэрийг өгсөн юм. Моо ногтод наадхаа өг гэж хэлээ. Одоо би яриа дуу оруулахтай байж тэгж л оруулж тань л та. Яг кино үзэх юм сонс. Тэгсэн чинь нөгөө ногтод нөнгө ороод байдаг. Арт өмнө. Хааны нөгөө хатан матангууд нь ханаа түрээд алиа алдаа татвар матрууд нь хөвөлд гайхаад. Ингээд бид нэр яваад ичих юм бол бүрэнгүүс боловсруулалт нарсан цагаан өнгийн гурил, цагаан сахар, цагаан будаа, чихрийн зүглүүд бид нэг хүнд дандаа юу ачих вэ? Гайл бол. Гайл. Өвчин л ачих нь. Тэгээ өдөр бүр л үүжин тавьлаа шээ. Эслэгийг аюулсаа авч явах хэрэгтэй. Хүн өөрөө тэр нэг эхнэрээс шалтгаалж бидний амьдрал аюул ол явах гэдэг. Би тэр юм эсвэл дуусах гэж байна. Дуусгач. Дуусах юм. Яс та ярих юм байгаа бо. Гэхдээ гадаа болроо хүлээж байгаа. Яа юм бол. Харуулаад дэр хойд цууж байгаа хамт ирүүлгөө юм шиг. Чи нэг амар лакшери ярих гэж бодсон. Угасаал. Үгүй штэ. Угасаал. Гэтэ та бүр үлээ юм талч. Уцаг уц. Би арахгүй штэ. Ээж болоод би чи дараахан болцсон юм чи. Би 6 хөх тарсан. 6 хөх. Я нэ 6 хөхтэй болоод ер нь ялгаа байхгүй штэ. Оймсаа айж хэрэлтэн тэгэл. Хамт хамт павж идэн. Би төрүүлээ төгчвөл дугаа байна. Тэдний төрүүлээ өгчвөл би уурална тэгэл. Зөвлөл өндөр шүү. Аа, тийм нэг зөвөр манайс юу яхах юм шүү. Бага бага орчинд ажралыг өөрсөн би болгож л өндөр шүү. Аа. Үнэхээр тасарцаа хаа уусан те. Амар гой Монголын нүүрсний мөнгөөр болж ирсэн хаа уусан. Амдээс ганц захастайгаа үйлчлэгч имээтэй. 3 жил ороогүй нэг сауна хараас баг. Ир хүний жаргалыг би биеэр харсан. Аа. Тэндээс би нэг зүйлийг л харсан. Амар алтан голдмоо молдмоо тавьчихсан юм бэл. Тэгэд тэр газраас би тэр найз тэгээ саунд нь суухыг хүсэв. Ганц юм болтсон тэгээд. Хараад 2-3 гүр даваад өөрийнхөө нутагт очиод гэртээ яваарсан чинь манай хэсэг амдэр л өрнөж. Урдаас гутлаа шүү дээ. Би болтож ирэлээ. Хүмүүс дайман дээр кана. Тэгэхээр баян амьдралыг хүн хаанаас айдаг вэ гэх юм бол өөр өөрсөнхөө өнцгөөс л юм бэл. Миний баян амьдрал бол яг миний гэр. Хан бол одоо тойроод гүх хүүхд байн, тэрэд гэх хань юм те. Дуудах, дуудаад засах аав ээж их орон байна. Би бол баян амьдрал арай өөр л гэж. Маш олон шавнер байна. Маш олон шавнер байна. Тэгээ ир золгодгоо л болохоос. Арсна чинь золгодгоо юм уус яамна талнаа гэж юм бэ. Нийт баг та шавь тоолоогүй л байгаах та. Улаанбаатар фитнесээс чи олон шавь төрсөн шүү дээ. Үнэн л. Тийш үү те. Одоо та хаана? Тоо би Улаанбаатар зочдтой би дандаа нэг Улаанбаатар нийслэл намайг шагнах хэрэгтэй юм шүү. Тэргүй юм шүү. Улаанбаатар зочдтой 6 давхтай шүү. Манай фитнес чи яг хөл давал 300 грамм асгадсан шүү хүний. Зүүн хөл тавиал дахиад 200 грамм. Яагаад? Арахгүй ш та урдаас нь хөлтгөлөө хараад. Үгүй энерги юм. Ингээд агарч хүн шууд газар дээр дуурна шүү. Гүү таны сая айдаг гэсэн угаас. Тук асгасан тийш. Араас нэг юм. Ос таралдах чинь хаяа ингэдэ амар ахгүй яг нэг юм нэг гэм хийчихэл нэг хаяа нэг жоох юм нууцаар хийчихэл гарангуй тэг нүт нэг л ортос бол тэгэл мэдчихэд тэгээ ингэ мэдчихэд байгаа байхгүй тэр нэг нь шууд нэг хүний шууд ингэ тэр үеийнхээ утга нь бол юм штэ миний ир жоох юм бол тухайс нөө гавардны болдох хэд тасч л гэс тээ штэ бутаач амар аа ёо өдөр болго шинэ жил орох гэж хөвцөлдөг тээ бүрэн би жилд нэг удаа тэгчихсэн шинэ жил лээ үний амдраа гэж 5 цаг нуцалчаад нэг я бакатнас чамаг нэг юм бол юмсөө те манай болдох тийм ш тэр хүн шиг гайхамшигтай төвчээр те тэр хүнийг бас дотроо их харилж байдаг зүгээр тийм гоё байчин чанар манай бас дандаа багт цэцэг багтаа шаа болор цэцэг байна манай ихнэр миний хэр зүгээр манай ихнэр бол тийм миний бодлоор зүгээр л надад заяагцсан гэж боддог өрөөч бүр яг тийм тийм нэг хоёлоо нийлж нэг хүн болдог гэж хэлээ. Одоо би тэр тийм хэрэлдэх орон зайч байхгүй болсон байна. Тэ. Заримдаа хэрэлмэр санагдаад байна. Цалхуу өрөөд байна уу? Гэхдээ яваач хэрчэрлэхтэй одоо тийм тийм одоо үнэхээр тийм энерг болсон шүү дээ. Нэг. Би яг одоо Монгол эмгтээ тамирчдаас уралц цэцэг багш, болор цэцэг багш тэгээд гэрэл
гэрэлтцэг гэдэг шиг тэ нэр бүүн гэдэг. Тэгээ яг ингээд яалчгүй энэ гурван эмэгтэй он сэтгэл зүй бол үнэхээр агуу. Агуу. Би бол гэрлээгчтэй амт бэлтгэл гэж үтсэн. Би хөлтөн чирэгдээ талаас нь зүгээр шууд цухтагаа л гараас болио. Улс цагч нэг ноо. Тэр миний гараар дамжсан хүмүүс байгаа шүү дээ. Тэгээ гурван юм ярьж. Гараар дамжаад байхтай. Илэгний энзимийн төвшинг нэмэгдүүлдэг. Илэг иргэн төлчгөд тусалдаг. Хоол боловсруулах хэрэгтний тогтолцоо, даргалаа зүрх судасны үйл ажиллагааг дэмждэг. Эрүүл байгалийн эд хөдлөлийг савлав. Дабл-вуд. Асар гоё нэвтрүүлэг байна. За мэдээж нэг үдчих хүмүүс жоохон ч энийгээсээ тийм. Дайлын болгон боо яах яах гэдэг. Намагчсан хараа ганц тачсан энэ ж болно тест. Хинт хамгийн одоо өөрөө чинь хин хамгийн их инээлэгдэг те хин өөрөө чинь хамгийн их дэмждэг одоо хин хамгийн их өөрөө чинь талд байдаг энэ талаар бодоод үзээрэй. Тэгээд тэр хүмүүстээ тэгээ хамгийн түрүүнд баярлаа хайртай гэдэг хэлээрэй. За тэгээд баярлаа. Хайртай шүү. Чи намайг нэг ч удаа дэмжиж яхаггүй. Юу вэ?